Шинэ бичлэгийн тавтай морил өнөөдөр 3 дахь өдөр цаг одоо 9 өнгөрсөн байна. Тэгээ өнөөдөр бит хоёр өглөө босоод тэгээд гарч гүөх гэж байна. Өнөөдөр гадаа хасах 10 гарац. Гарац. Хасах 10 гарац. Тэгтээ гарч гүнэ. Би оруулаад тослоно. Тийм байна. Үгүй малаа өмсдөг юм. Чихмаа чихмаа. Тэгээ надаа амар том өвлөн гүртэй болохоор би энийг өмсөд гарч гүөх гэж байна. Рингэн. Яа. Гадаа гайгүй байна. Юу энэ эргэж буруу харуулаад шүү дээ. Тэр Тийм ээ. Jag är på fel sida. Vad går då? Яа. Яа. Яана бэ. Гар өвдөж шүү дээ. Яангуу яалч шээ. Тэ. Аа. Амар амар идэх юм. Хин сая зогсъё гэсэн. Babe. Аа? Хин сая зогсъё гэж. Гой гүйж ах чи. Чи. Babe энэ område ямар нэртэй område байлаа? Vad heter det? Стопод. Ja men alltså typ här. Södermalm. Södermalmын хурштуул тал руугаа. Тэнд хараа хүмүүс ice skating, үгүй ice skate биш юу гэдэг л тэр чинь. Би тэр юу гэдэг л монголоор харагдахгүй байна. Оронгууд. Гулгалт хийж байна хүмүүс. Аман. Хоёр Lidl-д ороод ирсэн байна. Сүү авах гэж байна. Би хоёлаа талхах уу? Ямар? Амбер шиг. Би энд талхах уу? Тэр чинь пицца. Итальянский брод гэж бичсэн шүү. Ja, fast det är ju pizza хийж иддэг. Det är inte. Хаа ингэ. Ja, lite. Чи талхаа барьцдаг үст. Men det blir inte bra. Дахиад нэг юм. Дахиад нэг юм байна. Энийг энэ томын авч юм уу? Хөлдөөч 20 32 франч дээ. Зөв хөлдөөх юм. За. Хараа. Vart är etta? Дарсан юм байна. Sting lock гэдэг нэ. Аа. Номер 2. Чага амар айгаад байгаа юм бэ? Анх удаа хийж юм чи. Аа. Оо, гатгаад аваад бичдэг. Nej, bu. Det är perfekt. Йоо, ма төрөж байгаа юм шиг хүрээд байна. Би хамаагүй болохгүй шүү бэ. Skojar. Тэгэхээр öppna bu. А болгоомж таахгүй бол ажиллуулч ба. Jag skojar. Окей, за бит хоёр гэртээ буцаад ирсэн. Тэгээ анхаасаа ажил руу гарсан. Өглөөнийхөө цай бит хоёр гоё уугаад идээд, хоолоо идээд, өглөөнийхөө цай идээд. Тэгээ би амар дараад oh my god. Тэгэхээр гүйж эхлээд тэгээд гүйж эхлээд ингээ халууцаад тэгээ дэлгүүр ороод буцаа гэрлэг авах гэсэн чинь бүр ингээ дараад одоо хүртэл ингээ жоохон дараад би сууж байна. Халаад дулаахан халаад ингээд өмссөн. Одоо би гэрээ жоохон цэвэрлээд аягаа угаагаад усанд орох хэрэгтэй. Тэгээд нүүрэндээ бас нэг маск тавьд юм гэж утсан. Өнөөдөр бас ингээ бүх юмнуудаа хийж амжуулаад би жоохон хувцаа цэвэрлээд тэгээд би ингээд Vinted дээр юу оруулсан байхгүй юу? Vinted дээр ингээ жоохон хувцнууд оруулаад тэгээд хүмүүс амар ядаргаатай шууд худалдаж авахгүй дандаа ингээд лайк дараадах юм. Тэгээ амар хямдхан ингээд зарж байгаа Vinted дээр жижиг сажиг юмнуудаа. Тэгээ өнөөдөр бид бас ингээд жоохон илүү ингээд цэвэрлээд янзлаад харж агаад тэгээд яг ингээд өмсгөө гэсэн юмнуудаа зургийг аваад Vinted дээр оруулъя гэж бодсон. Цаг одоо 3 өнгөрч гин. Тэгээд би усанд ороод баахан нүүрнийхээ жижигэн жижигэн байсан тухан дээр ингээд баахан жижиг сажиг юмнууд гарцсан. Тэрийг шахажаад тэгээд одоо кофе хийж гин. Тэгээд бас Vinted дээр баахан хувцснуудаа оруулсан. Өмсгөө, сүүлийн үед өмсөөгүй. Тэр ер нь өмсгөө гэж бодож байгаа хувцснуудаа оруулсан. Хэрвээ та шивэдтэй байдаг бол сонирхож үзэх юм уу? Энэ юмнуудыг. Тэргээл нэг гээд би нэг аккаунт нийцсэн юм сонин нэг аккаунт. Нэгээд өөр нэг аккаунттай байсан. Тэр лүүгөө би ерөөсөө орч чадахгүй. Тэгээ заавал шинийг нэгээд тэг ингээ өмсгөө одоо болцсон нэг хэд хувцснуудаа ингээд ингээ оруулсан. Тэгээ хүмүүс ингээ амар ядраатай миний юмнуудыг хямдхан зарж байгаа юмнуудыг бүр илүү хямдруулж авах гээд. Гэхдээ сая 1 минутын өмнө би энэ юугаа зарчлаа. Энийг гайгүй үнээр зарчлаа. Наруулчлаа. Тэгээ одоо би үсээ сэнсдэх чинь. Тэгээд өнөөдөр болохоор би үсээ өнөөдөр би үсээ яаж сэнсдэх вэ? Тэг нэг амар волюмтай сэнсдэггүйгээр гоё ингээд зүгээр нэг жоохон нэг хэлбэрт оруулаад сэнсчихдээ юм уу? Сүүлийн үед мэдгүй нэг амар ингээд бурчицсан Dyson-гийн нэг үс ингээд байдаг штэ. Тэгэхээр ингээд жоохон таалагдахгүй байгаа яа ч юм. Зүгээр яг үснийхээ ингээд уртыг байлгангаараа нэг хөөрхөн ингээд blow out хийх гэж үзэхээс. Тэгээ сая миний энэ түрхсэн болохоор энэ жижигэн heat cream heat spray гэдэг heat protection Maria Nila-гийн энэ нэг шивэд брэнд. Үсэндээ би slick back хийхээр бол Djerf Avenue-гийн энэ нэг хуучин дуусж байгаа энэ нэг шинээр авсан байгаа. Djerf Avenue-гийн ийм cream slick back хийхдээ хэрэгэлдэг. Үсийг ингэж хатуу гэлдэж ингэж цааш нь ингэ барихгүйгээр зүгээр нэг одоо ингэ тослог үсээ цааш нь ингэ хурааж байгаа юм шиг. Бүр ингэ жижигэн жижиг үснүүдээ дарахыг хүсч ивэл зүгээр ингэ тэр хэсэгт нь ингээд хэрэгэлдэг. Хаяа үсэндээ ингээд усанд орсныхаа дараа үсэндээ би Ordinary-гийн ийм нэг scalp serum хэрэгэлдэг. Өөрийг бас хэрэгэлдэг, peptide хэрэгэлдэг гэсэн. Гэхдээ энэ нь болохоор HA гэдэг одоо юмтай scalp serum. Одоо нүүр ингээ хураашаад ингээ cleanse хийх хэрэгтэй байдаг шиг бас ингээд юугаа энийгээ бас тех хэрэгтэй байдаг болохоор хаяа энийг хэрэгэлдэг. Миний үсэнд ямар ч будаг байхгүй. Бүгдээрээ ингээд будагтайсан бүх ингээ үс маань ургаад дууссан. Тэгээд одоо үс маань болохоор ингээд хурдан салаалдаг юм шиг санагдсан. Миний үс хурдан салаалаа жоохон ингээ хуурай тал руугаа. Тийм болохоор үсээ ингээ самнах болгонд нэг ингээд цаашаа нэг ингээ явахгүй татагдаад байдсан шүү дээ. Тэр үед нь үсээ жоохон тайруулад янзлуулчвал үс бүр ингээд өөрөө цаанаас ингээ хурдан ургаад идэм байлээ. Тэгээ одоо миний үс 2 удаа тайруулсан ч гэсэн урт нь урт хэвээрээ сэнсэж эхэллээ. Тэгээд сэнснийхаа дараа та тавлаа. Би янзалчлаа. Тэгээд нэг жижиг ингээ хавчааранд хавчсан. Тэгээд одоо би бит хоёр удахгүй байр үзэхээр явна. Тэгээд цаг одоо 4 болцсон байна. Тэгээд явахаас өмнө би жоохон бичлэгээ одоо энэ хийж байгаа влогоо жоохон амслаар амжуулж гэж бодсон. Яг тэгвэл би ингээд амралтынхаа өдрөө гяс гяс ингээ юмнуудаа амжуулахгүй бол ажлын өдөр ерөөсөө амждаггүй. Тийм болохоор одоо гяс өнөөдрийнхөө бичлэгийг янзлаад тэгээ өөрчлүүлээд влог хийж бодсон. Сушинээсээ хөдөлсөн явж байна. Чи влог хийж байгаа юм. Яа бэ? Өнөөдөр ч юм бол офис шүү дээ. Нара өнөөдөр шүү дээ. Ба хоёул өнөөдөр гүйлөө. Йоо. Кола 5 цаг гэхэд ингээд тас харахгүй. Одоо зуныг л хүлээж. Би л одоо зуныг л хүлээж амьдарч. Би чиний өдөр ямар байсан? Амар завгүй л шүү дээ. Яа. Одоо бас төгжрэх юм байна тий. Хоёр Мартин серверад орж ирсэн байна. Энд ресторанд ажилладаг хүмүүс ирж ингээ бараанууд авдаг. Газар тэгээ юмнуудын дандаа ингээ том томоор нь зардаг. Газар орж ирсэн байна. Өндөгөө авах гэж бай. Анхаагийн ажлын нэг өдөр. Энэ араа томат янз бүрээрээ байна. Энэ Филадельфиа үүсдэг штэ. Дэлгүүр жижигхнийг зардаг гэсэн чи энд ийм том зардаг. Янз бүрийн өснүүд Монголоос үзэж байгаа хүмүүс ингээд сонирхолтой санагдчихэж магадгүй юм. Энэ хараа майонез амар томор. Дээс ингээд жоохон гэрийнхаа юмнуудыг авъя гэхлээр амар том том size болохоор болдгоо. Тэгээд ихээр нь авчихлаар бас муудчихдаг. Архиа эндээс аваад тэгээд ресторанд бас зардаг. Гэхдээ ресторан архины зөвшөөрөлт авах хэрэгтэй зарахын тулд. Тэ бай. Чи би чи яага ингэж өмсдөг. Энэ юу юм? Аа нэлээ. Яа хүн зогсож ийн гэж л шүү дээ. Дээс нэг түмпаа авна гэсэн. Аа хаyin сонголтыг харъя. Ямар том түмпэн бэ? Ийм жижигэн таагүй байв. Ой. Орчдөг гинэ. Кола зеро л авах юм. Эсвэл кола зеро. Eller ja, jag vet inte. En Big Mac Company med cola på alla. Eller Cola Zero på två och vanlig cola på två. Ja, och sen jag sa till dig, 3 Big Mac Mini och en festival Mini, va? Men tre stycken Big Mac Mini. Ja, och en festival Mini. En fiskburgare Mini. Festival. Festival Mini har jag vet inte om ni har kvar den eller? Nej, jag tror inte det. Nej, okej. Men okej, kör 4 Big Mac. 4 Big Mac. Yes, något mer. Det är bra så. Då är det väl kommit fram. Одоо мөнгө төлөхгүй. Ja, юу болоод байна? Окей, цаг одоо 8:30 болсон байна. Тэгээд бид хоёр сушин дээр сушигээ хаацсан. Тэгээд би зайн гэж юм. Мочи. Ахаа тэгээд шинэ рецепт туршиж үзээд ресторан дээр тэгээд би тэгээд ижин. Яагаад гогдохгүй. Таад мочи идэх дуртай юу? Жохон. Ой, асгал. Жохон хүлээхгүй. Хай, Валентины минь. Өнөөдөр Валентины өдөр. Анхаа бит хоёр Валентина тэмдэглэх гээд би тэгээ ус мөсөө янзалцсан. Анхааг хүлээж гин. Тэгээ миний ус өнөөдөр нэг иймэрхүү болсон. Баахан сэнстэй цай нүрээ жоохон будаад. Тэгээ өнөөдөр амар хөөрхөн ажил дээр ирээд цэцэгтэй, кофетэй, торттой амар хөөрхөн Валентины торттой ирээд би ингээ зургийг оруулж Валентиныхаа тортыг идсэн ажил дээр байхдаа. Яра. Амар хөөрхөн цэцэг. Энко ороод тэгээд gift card худалдаж аваад тэгээд энэ газраас Баяредо гэдэг газраас үнэртэй ус сонирхоодсон болохоор уутай нэгээд аваад gift cardтай авахаа мэдж байгаа. Гэтэ хэдэн короны gift card гэдэг нь мэдэхгүй. Би ямар хувц өмсөхөө ерөөсөө мэдэхгүй байна. Юу өмсөх ёстой юм бол жоохон хар өнгийн юм өмсөх ёстой юм болоо. Тэр. Муу юм ч юм уу? Ой нэ бэ. Чи хараа да. Би амьдралдаа анх удаа ийм гоё паста. Амьдралдаа анх удаа паста. Үгүй ийм гоё Гой үнэртэж чинь те. Glaze. Look. Чи тэгдэж шин. Ямар вэ? Handmade нөө. Handmade гинэ. Чи намаа удаа. Оо. Миний бэлэг юм уу бэ? Бураа шүү дээ. Нээ бэ. Хит байгаа мэ? 500. Чиний гэж байна. 500. Тийм гурай ах. Ой. Babe. Va? På riktigt? 1000 kronor. Вау. Babe, хоёр гутал авах юм шүү дээ. Шандаа бас надтай гэж. Тэр чи хэдэн дорон гэж бодсон юм? 500. Ээ. Яагаад 500 гэж бодсон юм? 500 гэж ярьсан болохоор. Би ч он гэртээ очиж бэлгээ өгье. За би 500 мартсан гэж байлээ. яриаггүй шүү дээ. 1000 гэж ярьсан шүү. Үгүй шүү дээ. 500 600 л гэж ярьсан шүү дээ. Very good. So Хэлсэн шүү литэ. дээ. Тэгж хоёлаа хэлсэн шүү дээ. 1000 уу? Үгүй. 600 600. Хоёлаа 1000 гэж ярьсан чи 500. Үгүй 1000 гээгүй шүү дээ. 600 гэсэн шүү дээ. Welcome 600 ярьсан. Битггүй. Стар хотлаа наа чи хотлаа юм могоо яваад шүү. Стас ерөөсөө сонсож байгаагүй таамаг. Мянга мянга гэж ярьж байсан хоёлаа. Би чиний бэлгийг гэртээ мартсан байна sorry. Тэгээд Би хоёр хаал мартсан шүү дээ. Оо сая яриандаа идчихлээ шүү дээ. Би хоёр хаал мартсан шүү дээ. Ямар тэнэг. Үгүй би. Тэгээд би Аа. Швед ирээрээ. эрүүл цуг хоолнд орцгоё. Би subscribe битэргээ хэлээч тээ. Subscribe, like, share. Отор нөгөө юу гэж юу гэдэг хоёр сум хэрэгцээ. Хоёр ямар сум хэрэгтэй. Хоёр Instagram А дээр. repost хийгээрэй. Repost.